Бүгд найрамдах нийтлэг улс орны цар тахлын нөхцөл байдал нэн хүндэрч байгаатай холбогдуулаад Монгол улсын засгийн газраас тус улсад 1 сая Америк долларын хүмүүнлэгийн тусламжийг олгохоор шийдвэрлэлээ. Засгийн газар хүнд хэцүү цагт сэтгэл зүрхээрээ хамт байгаагаа илэрхийлж, тус улсын ерөнхий сайд Нарендра Модид захил хүргүүлж байгаагаа ерөнхий сайд Оюун Эрдэнэ бүгд найрамдах нийтлэг улсаас Монгол улс зугаа элчин сайд Сэнхийг хүлээж авч уулзах үедээ гардуулан өгсөн юм. Энэтхэг улс манай оюун санааны хөрш, нэн чухал стратегийн түнш юм. Хоёр орны харилцааны түүхэнд Монгол энэтхэг хоёр улс бие ямагт дэмжиж харилцан тусаж ирсэн. Манай улс тус улстай тогтоосон харилцааг 2015 оноос стратегийн түншлэлийн төвшөнд ахиулан хөгжүүлж байна. Монгол улсад анхны 150 мянган тун цар тахлын эсрэг вакциныг энэтхэг улсын засгийн газар энэ оны 2 дугаар сард буцалтгүй тусламжаар олгосон. Мөн энэтхэг улсын хөнгөлөлттэй зээлийн хүрээнд манай улсад газрын тос боловсруулах үйлдвэр баригдаж байгаагийн зэрэгцээ нүүрс экспортлох яриа хэлэлцээч явагдаж байна. Улс төр нийгэм эдийн